Монгол улсын үндэсний дуужийн эрдмийн чуулга үзүүлж байна. Монгол оюуны шавхдан шүү өндөрх Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрлыг багтун биширдвэ. Монгол оюуны шавхдан шүү өндөрх Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрлыг багтун биширдвэ.
Монгол оюуны шавхтын шүү өндрөх Монгол төрийн үндэсний хөгжим их найрлыг багтун бишэртвэ. Австрийн хөгжим зөвлөж байгаа. Штрасс болкоора зэн бүтээлийг мөн Монгол улсын болон хэрэгсэлтэн цэдийн шин бүтэлгээр дутаанд тоглож санал болно.
Монгол оюуны шавхтын шүү өндрөх Монгол төрийн үндэсний хөгжим их найрлыг багтун биширдвэ.
Монгол оюуны шавхтын шүү өндрөх Монгол төрийн үндэсний хөгжим их найрлыг багтун бишртвэ. Атун сургийн магтаалыг үндэсний дуучин эрдэнэ чуулгын өрөөлч магтаалч лам аргачаа цогтгэрл хоёрыгоо та бүхэн сонгоод дуулан хэмээн ихөө тайснаа өрч байна. Монгол оюуны шавхтын шүү өндрөх Монгол төрийн үндэсний хөгжим их найрлыг багтун бишртвэ.
Монгол оюуны шавх дэшвээ өндрөх Монгол төрийн үндэсний хөгжим их найрлыг багтун биширдвэ. Монгол оюуны шавх дэшвээ өндрөх Монгол төрийн үндэсний хөгжим их найрлыг багтун биширдвэ.
Монгол оюуны шавхтын шүү өндрөх Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрлыг багтан бишэртвэ. Монгол оюуны шавхтын шүү өндрөх Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрлыг багтан бишэртвэ.
тэгээд манай өнөөдрийн тоглолт маань нэгэн алдарт хүтээлээр өндөрч байна. Монгол улсын урлагийн дараа зүтгэлт нь төрийн чанарт шавын хөвчин төсөөсөн тал. Энэ төсөөсөн тал өнөөдөр 30 жил байна. 1984 онд улс төрсний 60 жилийн дараа усаас сахаад шав багшид энэ найрлын хөвчинд зориулсан төвтэй өдгөө 30 жилийн зорулж байна. Энэ 30 жил Монголын ард түмний бүлгийн сонорыг нэлээд явсан гэдэг би эргэлзэхгүй байна. Энэ бүтээлийн яг өргөн дэлгэр тэмдэглэх хугацааг 11 сард шав багштай хамтран тэмдэглэж гэж байна. Ямар ч байсан энэ найрлын хөвчин өнөөдрийг хүртэл 30 жил сэрсэн талыг тоглолоо цаашаа 3,300 сая жил тоглох болтугай гэж өрөөж ингээд та бүхэндээ ад зарал хамгийн сайн сайхныг хүсэн өрөөж алдарт сэрсэн талаар тоглолтоо өндөрлж байна. Thank you.
Өнөөдөр өнөөдрийн хүмүүс эсвэл өнөөдрийн хүмүүс өнөөдрийн хэрхэн хүмүүс таавал шинжлэх арга ухааны амьдрал хадгалах сайжруулах үүрэгээр үсгээрээ өөрийн өнөөдөр болон өнөөдөр Монгол оюуны шавхтын шүү өндөрх Монгол төрийн үндэсний хөгжмийн их найрлыг багтун бишэртвэ.